Өчигдрийг үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэх үүрэгдэг нээлттэй хоrom ток шоуны шинэ дугаар 609-өөс та бүхэндээ шууд хүрж байна. Өнөөдөр дэлхийн гэр бүл өдөр төхөж байгаа. Тэгэхээр энэхүү өдрийг тохиолдуулаад бид гэр бүлээ нийгмийн халдварт өвчнөөс хэрхэн сэргийлэх вэ, хамгаалах вэ гэдэг сэдвээр нэвтрүүлгээ бэлтгэж байна. За бид сая тоо баримтыг үзлээ. Тэгэхээр энэ өнөөдрийн бидний ярих гэж байгаа нийгмийн халдварт өвчин бол сүрье гэдэг. Тэгэхээр энэ сүрьегээр өвчлөгсөд бол нас баралтаараа хамгийн өндөр байдаг өвчин юм байна. Тэгээд нас зүс нийгмийн гарал байдлыг бол ялгахаа байсан ийм өвчин юм байна. Дээр нь Монгол улс өөрөө зүүн өмнөд Азийн бүс нутагтаа бол сүрьегээр өвчлөхсөөр тоогоор бол нэлээд өндөрт байдаг, тэргүүлдэг ийм улс орн юм байна. Тэгэхээр одоо яах вэ гэж нийгмийн дунд одоо нэг ерөнхий боловсролын нэг сургуулийн сурагчид олноороо өвдлөө гэдэг ийм мэдээ гараад тэг нэлээд одоо юу гэдэг нийгэм бухимдалтай бужигнаатай байгаа үед энэ сүрье өвчний талаар мэдээллийг өгөх гэсэн юм аа. Дээр нь энэ гэр бүл өнөөдөр гэр бүл өдөр төхөж байгаа. Гэр бүлээ бид нар хэрхэн хамгаалах юм? Иргэд бид нар өөр ямар оролцоотой байх юм бэ талаас. Тэгэхээр өнөөдрийн энэ студид маань эрүүл мэндийн яам болон халдварт өвчин судлалын үндэсний төв нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн гэдэг экспертүүд судлаачид сургуулийн сургууль, хотгон дээгүүр их сургуулийн оюутнууд хүрэлцээрсэн ба. Та бүхэнд үдшийн өдөр. За одоо яах вэ гэж хэдүүлээ гарц ирээ. Яах вэ? Ийм их одоо халдвартай болцсон. Ийм үед ямар арга хэмжээ авах вэ? Яаж энэ тоог бууруулах вэ? Яаж хамгаалах вэ гэж. Юм бодогдоо. За сайн бацгаана уу та бүхэнд энэ орон мэнд хүргэе. За сүрье өвчин бол амьсгалын замаар дамжин халдварладаг. Халдвар одоо халдварлаад өвдөөгүй мөн өвдсөн мөртлөө халдвар одоо бусдад тараах халдвар өх одоо ийм гэж олон тийм юугаар ялгадаг л да. Тэгээ энэ дээр бол ерөөсөө хамгийн гол нь эрт илрүүлэх хөжлөг шинжилгээг далайцтай зохион байгуулж ажиллах нь хамгийн чухал юм аа. Тийм учраас бид нар зорилт тавиад 90 гаруй сургуулийн хүүхдүүдийг урьдчилан сэргийлэх хөжлөгт оруулах ийм зорилт тавьсан. Ингээд баг 50-д оруулсан. 50-д сургууль дотор саяын 15 дугаар сургууль орсон. Тэгээ бидний хувьд бол урьдчилан сэргийлэх хөжлөгт идэвхтэй зохион байгуулж энэ одоо илрүүлж мөн цааш нь нарийн судалж энэ давхар ажилласныхаа дүнд 510-ад одоо халдвар авсан хүүхдийг илрүүлсэн. Энэ нь ямар учиртай гэхээр хүмүүс буруу ойлгоод байна л да. Халдвар авсан хүн бол өвдөөгүй. Би ч халдвар авсан байгаа. Тий, би халдвар авсан байгаа. Би өвдөөгүй. Өвдөөд халдвар тараах тийм хэсэг байна. Одоо энэ дээр яагаад ийм яриа гараад эхлэв гэхээр энэ 510 хүүхдийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо 18 онд гарсан зөвлөмжийн дагуу урьдчилан сэргийлэх хөжлөгт оруулж бүр баталгаатай хамгаалах үүднээс л ийм юм эхэлсэн. Тэгэхээр нөгөө эхэлсэн байгаа хүүхдүүд дээр эмчилгээ хийж эхэлж байгаа. Тэн дээр эхэлсэн. Яагаад гэвэл энэ урьдчилан сэргийлэх эмчилгээ чинь нөгөө хүндээ их зөв ойлгуулах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр нөгөө өвдсөн гэж хүмүүс ихэнх нь энэ хажуугийн улсууд ойлгоод тэр сургууль одоо тэр чигээрээ баг 510 хэдэн хүн сүрьегийн халдвар авсан байж тээ. Та нар яагаад ийм юмыг зохион байгуулж юу яалгүй цаг алдаж та нарын алдаа байж тээ гэдэг ингээд ерөөсөө бүрэн ойлголт аваагүй ийм хүмүүс яриа гаргаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүмүүс үндсэндээ өвдөөгүй гэсэн хүүхдүүд. Хуучин одоо юугээр бол дүрмээр бол энэ улсуудыг ерөөсөө ярихчгүй
Тэ эмчлийч гэж хэлэхгүй, энэ хүн халдвар авч ээч гэж хэлэхгүй, ердөө тийм байсан. Тэгэхээр ер нь бол би нэг ийм асуулт тавиа гэж бодож байна. Одоо Нарант дарга. Яагаад ер нь ийм сүрээгийн өвчл ийм их болцсон юм бэ? Тэг дэгдэлт ингээ ихтэй байгаа юм бэ? Ямар хүчин зүйл нөлөөлөд ийм их байгаа юм бэ гэж. За яг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бид нар бол судлаачид бөгөөд эрдэм шинжилгээ судалгааны ажлаа хийж нэгсэндээ нийгмийн гэсэн чиглэлтэй одоо ийм дэгдэлтийн өвчтнүүд дээр бид нар бас танд ажилтаа хийж идэг л дээ. 2001 оны нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн байх үеийн судалгаанаас үзэхэд бол энэ сүрийн өвчнийг үүсгэдэг микобактериум туберкулезис гэдэг нэртэй бактери маань ажиглалтын аргаар үзэхэд бол ер нь хаврын улиралдаа 3-4-р сарда дэгдэлттэй байх юм зүй тогтол харагддгийм байна л да. Тэгж ажиглагдчихсэн. За нөгөө талаараа энэ та бол түрүүн хэллээ шүү дээ, нийгмийн өвчин гэж. Тэгэхээр энэ нийгмийн өвчин гэдэг утгаараа энд маань нөгөө агаар, хөрс, ус одоо бүхэл энэ хүрээлэн байгаа орчинтойгоо бас их холбоотой байдаг. За энийг үүсгэж яадаг бактери маань өөрөө хөрсөнд 6 сар, усанд 100 хоног, тийм ээ, бас одоо тоосонд 100 хоног өөрөө амьдрах чадвартай байдаг. Тэгэхээр энэ их одоо хөрсний бохирдол чинь өөрөө энэ бактерийг одоо тэгээд удаан хугацаатай хадгалаад байж. Дээрээс нь бид нар өнөөдөр хүртэл түүхийн үрсний одоо татгалзыг ял бас талбай дээр бид нар том энэ бол нийгмийн эрүүл мэндийн тусламжийн нэг ажлаа бид нар өнөөдөр хийсэн. Яагаад ингэж үзэж байна гэхлээр өнөөдөр агаарын одоо бидний энэ их машины одоо яндангаас ялгарч байгаа энэ хорт утаа. Энэ утаанд дагуулгадж байгаа энэ хорт бодис маань хөрсөнд шингэдэг. Ингээд шингээд дараа нь тэр маань дэгдэхээрээ тоосонсор байдалтаар хүний амьсгалын замаар ороод амьсгалын эд эрхтэнд хуримтлагдана. Ингээд байж итэл нөгөө сүрээгийн өвчнөр идэвхтэй өрөвсөд эхлэх үед тэр өрөвслийг үүсгэж идэг зарим нэгэн медиаторуудыг нь бол дарангуулад өгчдөг. Тийм бодис гэдэг юм л да. Тэрийг дарангуулад өгөхөөр энэ маань тэгч хэлбэрт шилжих юм байдлыг бол үүсгэдэг. Нөгөө талаар бас тэр хорт бодис дотор байж идэг хүхрийн давхар эсэл гэж байдаг. Энэ та түрүүн тэр тоо хэллээ. Эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс илүү өвдөж байгаа тоо түрүүн харагдчихэ. Тэгэхээр энэ давхар эсэл маань илүү их эрэгтэйчүүдийг эмэгтэйчүүдээс 7 дахин их өвдгөх ийм одоо дэгдэлтийг үүсгэх юм гэж нөлөөлж идэг байна. Тэгэхээр бид нар өнөөдрийн энэ яагаад нийгэм гэж яриад байгаа маань энэ. Хоёрдугаарт бол одоо энэ бактери маань өөрөө тийм чиглэг, дулаан, битүү орчинд бол өөрөө одоо үржих таатай орчин нь болж идэг. Тэгээ энэ маань өвлийн цагт хүүтний улирлын төлөв байдал шилжилттэй холбоотой. Тэгэхээр нөгөө сургуулийн хүүхдүүдийн нөгөө анги танхимны хүрэлцээ их, нэг сургуульд ангид сууж байгаа хүүхдийн тоо их, агааржуулалт муу, зэргээс шалтгаалаад ерөнхий боловсролын зарим сургуулийн хүүхдүүд өвдөх эрсдэл өндөр байна л гэсэн үг үстэй. Тэр орчин чинь өөрөө тэр бактерийг өсгөх одоо өсөн үржих нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа л тэгээд тэр маань одоо яагаад бид нар энэ өвлийн улирал, энэ улирлын байдал болон төлөв шилжилттэй холбоотой гэж яриад байгаа маань энэ. Дулаан орчин тэд нар чинь ингэж битүү байлгаж байгаа л жоохон дулаарлаа гарлаа тэгээд энэ маань тархах дэгдэх нөхцөлийг бол бүрдүүлж өгöd байгаа. Хавар хүмүүсийн нөгөө дархлаа суулгадаг жоохон юу гэдэг эрчим муудж байгаа үедээ нөгөө вирусын идэвхжил өндөр болоод тоосонцоор янз бүрийн юмнууд нь одоо дэгдээд ирэхээр зэрэг нөлөөлдөг болох нь гэж би ойлголоо. Зуурашил ихтэй болоод түрүүний саяны мэдний ярддаг тэр чинь өөрөө хөрсөнч тэр усанд ч тэр гал амьдарч шүү удаан хугацаагаар амьдарч байгаа. Тэгэл дэгдэлтийн байдалд бол ороод ирж байна гэж байна. Тэгээ ийм нь байх нь ойлгомжтой ч л за хавар дэгддэг шүү гэдгийг бид нар мэдчихэж штэ. Дархалт өндөр шүү гэдгийг мэдчихэж байгаа. Тэгэхээр үлдсэн сэргийлэх ямар арга хэмжээ авч байгаа вэ? Дээрээс нь бид нар дархлаа муутай хүн бас өвддгөө гэдэг. Чихрийн шижинтэй, хоол тэжээлийн дутагдaltaй ч гэдэг юм уу тийм ээ. Таймих их татдаг, стресстэй гэх мэтлэнгээр дархлаан суларсан хүмүүс тэр угаасаа энэ сүрээгийн халдвар авцсан байж тэр нь бол сэдэрдэг. Тийм учраас биднэрт бол одоо ямар орчинд энэ их үрждгийг, ямар үед дэгддгийг, яадгийн бүх зүйлүүд тодорхой. Агаарын бохирдолтой үед ингэдгийг байна. Хөрсний одоо жишээлбэл энэ их төвлөрөл, энэ их хүн амын ачаалал, энэ их хотчил, энэ чинь өөрөө эргээд сүрээ өвчин болон халдварт өвчнийг дэгдэх өөрөө нэгэн нөхцөл нь болж өгч байгаа гэж бодлоо. Нэгдээд байгаа шиг асуух гэдэг юм л да. Жишээл одоо манай улс чинь сүрээгийн эсрэг үндэсний хөтөлбөр гэж байгаа. Тийм биз? Бага. Хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр одоо саяны Нарант даргаар ярьдаг шиг бид нар бүх юмдаа мэдж байна. Хизээд игдэхүү. Хаана яах вэ? Ямар хүмүүс эрсдэлтэй вэ гэдэг. Тэгэд урьдчилан сэргийлэх талаар ер нь ямар арга хэмжээ одоо яамны зүгээс ямар бодлого хэрэгжүүлж авч явж байна? За би юуны өмнө танай телевизэд их баярлж байна. Яагаад гэвэл энэ өвчнийг бас яг өнөөдрийн одоо маш өөр өнцгөөс хараад тийм ээ гэр бүл цуурилсан
бие биенээ гэр бүл дотроо яаж хамтдаа бие биенээ энэ өвчнөөс сэргийлэх тал дээр энэ нэвтрүүлгийг зохион байгуулж байгаад маш их баяртай байна. Яг гэвэл одоо энэ өвчнийг бол ерөөсөө бид бие биенээ хайртай хүмүүсээ бие биенийг одоо өвчнөөс сэргийлж, урьдчилан сэргийлж энэ өвчнөөс одоо бид нар одоо салах юм аа. Ер нь бол гол үндсэн арга хэмжээ нь бол энэ юм байгаа. За ер нь бол та бүхэн мэдж байгаа эрүүл мэндийн яам бол одоо хамгийн гол одоо тэргүүлэх чиглэл нь нийгмийн эрүүл мэнд байгаа. За нийгмийн эрүүл мэндээ одоо бид нар дараах одоо бодлогын одоо чиглэлүүдээр тийм ээ бодлогын баримт бичигт тулгуурлаж одоо нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээг авч явуулдаг. За доктортой хөгжлийн үзэл баримтлал байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын стратегиуд байгаа. За мөн одоо төрөөс эрүүл мэндийг талаар баримтлах бодлого гэж бодлогын баримт бичиг байна. За мөн одоо халдварт өвчнөөс сэргийлэх үндэсний хөтөлбөрийг одоо 2016 онд бас батлуулсан одоо хэрэгжүүлж байгаа. Ингээд ярих юм зөндөө олон юм байдаг л да. Яг өнөөдөр яг ямар арга хэмжээ хэрэгжүүлж байгаа. За яг одоо хөтөлбөрийг ярих юм бол одоо яг гол нь бол урьдчилан сэргийлэх арга хэмжээнд төр төвлөрч энэ үйл ажиллагааг хэрэгжүүлдэг. Тэгэхээр одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж болгож байгаагаар ерөөсөө энэ эрт илрүүлэг үзэлгийг та бүхэн их сайн хийж энэ өвчнийг илрүүлж эмчлээч гэсэн ийм л одоо зөвлөмжийг өгöd байгаа. Тэгэхээр бид нар яг одоо бүх арга хэмжээг яг энэ зөвлөмжийн дагуу хэрэгжүүлээ явж байна. За нөгөө нэг асуудал нь бол энэ урьдчилан сэргийлэх мэдлэгийг хүмүүстээ сайн өгөөч. Ерөөсөө энэ эрүүл мэндийн боловсролын тийм ээ сүрээгийн талаарх мэдлэгийг сайн дээшлүүлж өгөөч гэсэн ийм хоёр чиглэлийг барьж явж байгаа. Энэ л арга хэмжээнүүдийг авах гад одоо өнөөдөр үйл ажиллагаагаа чиглүүлээд ажиллаж байна. Нийслэлийн боловсролын газраас хүмүүс ирсэн байгаа. Тэгэхээр би юу гэж үзэж байгааг бол за яг өнөөдөр мэддэгдээд шууган тарьж байгаа нийслэлийн нэг сургууль дээр яригдж байгаа асуудал учраас. Тэгэхээр юу гэдэг нь ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөрт энэ нийгмийн халдвар төвчний талаар тусгасан хөтөлбөрт нь ямар хичээл байдгийг, хэдэн цагаар яаж ордгийг. Дээр нь энэ сургуулийн эмчнэр энэ хүүхдүүдийнхээ одоо үзлэг онцлогоо одоо нэрт илрүүлэх, урьдчилан сэргийлэх талаар ямар зөвлөгөө өгдөг, яаж ажилдсан бэ гэдэг талаар та бүхэн хариулаач. За нийслэлийн боловсролын газраас ч гэсэн одоо бас энэ хэлэлцүүлгийг зохион байгуулж байгаад бас их баяртай байгаа. Яагаад гэвэл одоо тухайн 15 дугаар сургууль дээр илэрсэн одоо өнөөгийн энэ нөхцөл байдлаас үүдээд эцэг эхүүдийн дунд бас маш их буруу ойлголт байгаад байгаа. Яагаад гэвэл тухайн сургууль дээр ингээд одоо гинт 529 хүүхэд ингээд өвчлөсөн юм шиг ойлгож байгаа байхгүй юу? Гэтэл одоо сүрээгийн өвчлөл ямар одоо учир шалтгаантай байна, ямар дэгдэлттэй байна гэдэг талаар сая мэргэжлийн хүмүүс ярьлаа л да, тийм ээ. Тэгэхээр энэ 15 дугаар сургууль дээр болсон одоо энэ анхны дэгдэлтээс хойш одоо 2 жил гарын хугацаанд бол энэ эрүүл мэндийн байгууллагууд, энэ халдварт өвчин судлалын үндэсний төв, за нийслэлийн боловсролын газар, дүүргийн боловсролын хэлтсүүд бол хамтарч одоо энэ мэргэжлийн байгууллагууд хяналтаа тавьж боловсролын байгууллагууд тэр бүх үйл ажиллагааг зохион байгуулахад хамтарсан ийм дэмжлэг үзүүлж ажиллаж ирсэн. Тэгэхээр энэ одоо 6 сарын хугацаанд бол нийтдээ 4 удаагийн ийм үзлэг шинжилгээг эрт илрүүлгийн одоо зорилготойгоор хийж ирсэн. Сүүлийнх нь бол одоо 70 хэлбэрийн сүрье халдвар тээгчийг илрүүлж тэрийг урьдчилан сэргийлэх эмчилгээг хийх зорилгоор улам бүр эрүүлжүүлэх зорилгоор их далайцтай ажил эхэлсэн байгаа. Тэгээд энэ ажлын үр дүнг одоо 529 тэр халдвар тээгч тийм ээ өвчлөөгүй боловч халдвар тээж байгаа хүүхдүүдийг өвчлөөс нь сэргийлж урьдчилан сэргийлэх эмчилгээнд хамруулахын тулд эцэг эхээс нь өөрсдийн одоо эмнэлэг тусламж үйлчилгээнд хамрагдах сайн дурын зөвшөөрлийг одоо авахын тулд таниулах ажлыг 3 өдрийн турш зохион байгуулсан юм. Тэгээ энэ 3 өдрийн туршид зохион байгуулсан ажлын одоо явцад эцэг эхийн дунд одоо харилцан адилгүй ойлголтын одоо зөрүүтэй асуудлууд үүссээс болоод энэ асуудал бол бас одоо нэлээд ийм өнөөгийн нөхцөл байдлыг үүсгэсэн асуудал болоод ирлээ. Тэгэхээр би бас нэг талаас энэ асуудал ингэж дэгдэж гарч ирсэнд нь энэ олон нийтийн иргэдийн эцэг эхийн анхаарлыг энэ асуудал руу бас чиглүүлэхэд бас төхөн болох болов нөгөө талаас гэж үзэж байгаа. Тэр утгаараа энэ хэлэлцүүлэг явж байгаад бол баяртай байгаа. Тэгээд юу гэдэг тэр сургуулийн програмд нь тийм хичээл байна. Одоо хүүхдүүдэд жишээлбэл одоо чи ханаад хүрээд 14 хоногоос илүү хугацаанд одоо ханаадаг тийм үү халдуулж бүлээр их юм бол ингийн шүү тгий шүү гэдэг тийм хөтөлбөр. Юу вэ? Ямар хичээл ордог? Хэдэн цагаар ордог? Эрүүл мэндийн хичээл одоо урд нь ордог байжгаад нэг хэсэг одоо болсон. За ингээд өнгөрсөн хичээлийн жилээс эрүүл мэндийн хичээлийг буцаагаад одоо хичээлийн хөтөлбөрт заавал судлах хичээлийн хөтөлбөрт судалж үзэж байгаа. За үүнд 8 дугаар ангийн хичээлийн одоо агуулгад бол 4 цагаар энэ халдварт өвчний талаар
сүрээгийн талаар одоо мэдлэг ойлголтыг өгөх, энэ өвчлөөс өөрийгөө урьдчилан сэргийлэх одоо дадал хөвшил суулгах ийм хөтөлбөрийн агуулга байдаг. За гэвч энэ цаг бол одоо бас хангалттай биш, тийм ээ. За үүний хажуугаар бол одоо үндэсний хөтөлбөр батлагдсан байдаг. Халдварт өвчнөөс одоо сэргийлэх хянах үндэсний хөтөлбөр гэдэг сая одоо манай инх заяад арга дурдлаа, тийм үү. Тэр одоо хөтөлбөрт бол боловсролын салбартай холбоотой заалт байдаг. Энд юу гэсэн заалт байдаг вэ гэхээр сургууль цэцэрлэгийн эмч одоо эмнэлгийн ажилтнуудыг, тийм ээ, нийгмийн ажилтнуудыг энэ одоо халдварт өвчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр чадахжуулах одоо сургаж бэлтгэе. Түүгээрээ дамжаад одоо сургалтын үйл ажиллагаа, сургуулиас гадуурх үйл ажиллагаагаар дамжуулж хүүхдүүдэд бас тэр мэдлэг чадварыг эмч нараараа дамжуулж олгоё гэсэн одоо энэ Сургуулийн эмч боловсролын яамд харилцдаг эрүүл мэндийн яамд. Боловсролын яамд. Сургуулийн эмч эрүүл мэндийн яамд харилцдаг. Харилцдаг уу? Тий. Боловсролын яам. Боловсролын яам. Тэгээ одоо юу гэдэг яг зүгээр хүүхдүүдтэй холбоотой сургуулийн эмчтэй холбоотой яаж хагаад сургуулийн эмч бол юу гэдэг нь хүүхдийн өндөржин хэмжээл тэгэл ингээд сууж яана л гэсэн юм ярьж ирсэн байхгүй. Тэгэхээр одоо ингээд чадваржуул сургуультанд хамрагддаг юм байна. Хүүхдүүдэд үздэг юм гэж ойлголоо. Зөв үү? Тий, хамрагддаг. Эмч нарын сургалт бол одоо бас их олон төрлийн сургалт байна. Хүрэлцээ хэв үдээ эмчийн ерөн сургуулийн эмч. За сургууль нийтдээ төрийн эмчин 137 сургууль байгаа. 137 сургуульд 142 эмч ажиллаж байгаа. За зарим нэг одоо хүүхэд олонтой сургууль бол 2 эмч ажиллаж байгаа юм байна. За тэгэхээр эмч нар бол одоо үндсэндээ амны хөндийн эрүүл мэндэд анхаарч байна, нөхөн өрчхөн эрүүл мэндэд анхаарч байна, сэтгцэн эрүүл мэндийн чиглэлээр сургалтанд суух хэрэгтэй болж байна. За гэх мэтчлэн одоо маш олон одоо эрүүл мэндтэй холбоотой маш олон төрлийн сургалтаар чадахжуулагддаг. За энэ дотроос зөвхөн сүрээгийн чиглэлээр чадахжуулах сургалтыг бол энэ одоо сүрээгийн дэгдэлт гарснаас хойш 17 оноос хойш энэ мэргэжлийн байгууллагуудтай хамтраад нийтдээ 6 удаагийн сургалтыг зохион байгуулсан байна. Сургуулийн удирдлагууд одоо энэ халдварт өвчнөөс сэргийлэх хариу арга хэмжээг яаж авах юм бэ? Энэ чиглэлээр юуг анхаарч ажиллах ёстой вэ? Мөн одоо сургуулийн дотоод хяналтад хариуцсан ажилтнуудад сургуулийн одоо энэ эрүүл ахуйн үйл ажиллагаанд дотоод хяналтын зүгээс одоо яаж юуг анхаарч ажиллах вэ? Эрүүл ахуйн талаар гарах эрсдлээ яаж үнэлэх вэ гэх мэтчлэн чадахжуулах сургалтыг бол явуулж байгаа л да. За тэгэхээр сая бол ерөнхий зүйлүүдийг ярьлаа. Тэгэхээр өнөөдөр нөгөө бид нар гэр бүлийн өдөр гэж байгаа. Тэгэхээр энэ сүрээгийн халдварыг бол хинж халдвар тээгч болох магадaltaй юм байна гэж би бол ойлгосон. Магадгүй би ч байж магадгүй. Бидний тийг хагсан ч байж магадгүй зааланд байж байгаа хүмүүс. Тэгэхээр яах юм халдвар тээгч гээд одоо энэ 500 эдэн хүүхд гэж байгаа бүгдээ халдвар тээгч болсон гэж байна шүү дээ. Зарим хэсэг нь бол өвдсөн. Тэгэхээр энэ халдвар тээгч болгоныг эмчлэх ёстой юм уу? Эсвэл одоо юу гэдгийг өвдөж бол өвдөхгүй байж бол гэж байна халдвар тээгч нар. Өвдснийхэн дараа эмчлэх ёстой юм уу? Яах ёстой юм бэ гэж. За би таныг залруулад нэг хэлчихье. Бас бид нар нөгөө зөв ойлголттой явахгүй халдвар тээгч бол биш. Энэ халдвар тээгч одоо бид нар халдвар тээгч гэдэг бол бас шал өөр ойлголт. Энэ бол халдвар авсан. Тэрнээс бол тээгч болоод нөгөө хүнийг одоо халдвар өгөөд ингээд авах юм бол байхгүй. Тэр зүгээр ирүүл. Гэхдээ тэр хүн одоо тэр микобактери туберкулез одоо үүсгдэг тэр нянгаар л халдвар авсан болохоос биш тээгээгүй өвдөөгүй яг ирүүл хүн. Энэ бол одоогийн байдлаар яг ирүүл. Магадгүй тэр хүний дархлаа сулраад ядраад одоо нас нь ахаад ирэхээр тэр өвчин үүсгэж одоо өвчин үүсч болно тэр хүн. Гэхдээ яг одоо халдвар авсан 100 одоо хүн байлаа гэхэд энэ 100-аас бол 5 хүн л одоо өвчин болж хөгждөг. Одоо өвчин үүсдэг. Тэгэхээр бид нар одоо 500 хүүхдээс бол нэг 15 хүүхэд нь бол цаашдаа одоо сүрийгээр өвдөх магадлалтай. Гэхдээ бид нар тэрнээс нь одоо яг нөгөө бас нэгдүгээр тэр хоёрдугаарт энэ бол бас бактерийн халдвар, вирус их биш сая бас вирус гэдээ яваад байна тий. Тэгэхээр бактерийн халдвар. Тэгэхээр бактерийн халдвар болохоор бид нар бас эмчилгээний үр дүн их сайтай. Гуравдугаарт энэ бол эдгэрдэг өвч. Тэгэхээр их айгаад одоо бас паникт ороод тэгээд авах одоо зүйлгүй бас урьдчилан сэргийлэх их олон одоо аргатай ийм одоо дэлхийд олон жил хүн болгоныг эмчлэх ёстой юм уу үгүй мүү гэдэг дээр та бүхэн хариулаач. За тэр наран зул эмч. Хамт судалгааны албаны их эмч наран зул гэж хүн байна. Тэгэхээр хүн дөрлөгтний түүхэнд хамгийн эртний өвчин бол сүрье. Хүн дөрлөгтөн одоо маш олон халдварт өвчнүүдийг одоо устгахад хяналтанд оруулаад маш амжилттай ажиллаж байна. Гэхдээ сүрьеэг бид нар хяналтанд авч чадахгүй байна. Дэлхийн нийтээрээ. Тэгээ энэний цаана юу байгаа юм бэ гэдгийг бид бодох ёстой. Сүрьеэг улс орны хөгжлийн одоо шалгуурыг юугаар хардсан бэ гэхээр сүрье тухайн улс оронд
нэг хүн амын дотор хэр зэрэг тархаж байна вэ? Хэр зэрэг нас орж байна вэ? Сүрийн өвчл ямар байна вэ гэдгээр нь тухайн улс орны хөгжлийг хэмжүүрийг тодорхойлдог. Тэгэхээр энэ юу гэж хэлэх гэж байна гэхээр ер нь энэ Монгол улсад энэ сүрийн асуудал тулгамдаад байгаа бол тэрний цаана нийгмийн маш олон хүчин зүйлүүд байна гэсэн үг. Ядуурл байна, ажилгүйдэл байна, сая яриад байгаа энэ орчны бохирдол байна. Нийгмийн хөгжлөд тодорхойлж чинь гэсэн үг шүү Тий, дээ. нийгмийн хөгжлөөл тодорхойлж ийн гэсэн үг. Нэгд. Хоёрдугаарт бол сая энэ хүүхдүүдийг энэ халдвар авсан хүүхдүүдийг эмчлэх үгүй гэдэг асуудал яригдж байна. Дэлхийн хүн амын одоо 3/1 нь сүрийн халдвартай халдвар авцсан. Өөрөөр хэлэх юм бол дэлхийн 7 тэрбум хүний 2 тэрбум нь одоо сүрийн халдвар авцсан байна гэсэн үг. Тэгэхээр энэ халдвар авсан хүмүүсүүд нь амьдралынхаа туршид 10% нь л өвчлөдөг. 90% нь хизээж өвчлөхгүй байж болно. Тэгэхээр халдвар авсан бүх хүнийг эмчилт юм биш. Эмчлэх шаардлагагүй. Тодорхой хэсэг бүлэг хүмүүсүүдийг л бид нар энэ урьдчилан цэрэглэх эмчилгээнд хамруулдаг. Дэлхийн нийтийн жишгчдэр манай Монгол улсын одоо олон жилийн туршид авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ болуулж гэсэн тэр. Ямар хүмүүс? Тэгэхээр хэн хэнийг одоо эмчилт юм бэ гэхээр яг халдвартай хэлбэрийн сүрээтэй өвчтний халуун ам бүл гэж ярьдаг. Яг өрхийн халуун ам булын 0-5 насны хүүхдүүдийг одоо туберкулины тэр арсны сорил тавиад эерэг 10 мм-ээс дээш эерэг гарсан бол энийг толгой дараалан изонистийн урьдчилан цэргийн эмчилгээнд оруулдаг. Энэ бол одоо олон улсын хэмжээнд хийгдэж байгаа, манай одоо улсадд ч хийгдэж байгаа. Маш олон жил хийгдээд ингэ явж байгаа. За дараагийн нэг хүмүүс хэнийг эмчилдэг гэхээр сая манай наран гэрэл эмчилсэн эрүүл мэндийн талаасаа одоо сүрийгээр өвчлөх эрсдэлтэй ийм хүмүүсүүдийг эмчилдэг. Жишээлбэл одоо хийдэг хэвийн халдвартай хүмүүсүүд хавдраар одоо өвчлсөн одоо хүмүүсүүд эргэтэн шилжүүлэх хагалгаа хийлгсэн гэх мэтэр одоо эсвэл тодорхой хэмжээгээр дархлаан сулрахад тэр халдвар идэвчээд сүрийн өвчин болох тийм эрсдэлтэй хүмүүсүүдэд л бид нар юу хийдэг? Энэ урьдчилан цэргийн эмчилгээг хийдэг. Тэгэхээр энэ өрхийн хавьтлаас гадна ойрын хавьтал гэж нэг хэсэг хүмүүс байдаг. Тэр ойрын хавьтал гэдгийг бид нар одоо юу гэж ойлгоо гэхээр энэ сургуулийн хүүхдүүд бол ойрын хавьтал гэсэн үг. Тийм учраас бид нар энэ сургуулийнхаа хүүхдэд энэ урьдчилан цэргийн эмчилгээг нэгдүгээр хийх гэж байгаа. Нөгөө талаас яагаад бид нар энэ сургуулийн хүүхдэд энэ урьдчилан цэргийн эмчилгээг хийх гээд байгаа юм гэхээр бага насны хүүхэд, өсвөр насны хүүхдүүд гэдэг бол өөрөө дархлааны систем бүрэн хөгжөөгүй байдаг. Дархлааны систем бүрэн хөгжөөгүй ийм тохиолдолд сүрээгээр өвчлөх эрсдэл нь өндөр байдаг. Тэгэхээр ийм хэдхэн бүлэг хүмүүсүүдээр бид нар энэ сүрийн халдварын энэ урьдчилан цэргийн эмчилгээг бол хийдэг. Одоо эмчилгээний арга хэрэгсэл гэдэг ч юм уу манай дэлхийдээ ер нь хэр зэрэг ойр явж байгаа юм. Энэ эмчилгээ чинь юу гэдэг зарим хүүхдүүдтэй өсвөр насны хүүхдүүдийн бол элхийг гэмтэх эрсдэлтэй гэдэг зүйлийг зарим экспертүүд бол яриад байна л да. Тэгэхээр энэ эзонистийн одоо урьдчилан цэргийн эмчилгээ ер нь эзонист гэдэг имийг олон улсын дэлхийн хэмжээнд 1952 оноос эхэлж хэрэгжилж байгаа. Манай Монгол улс бол энэ нэмийг 1959 оноос хойш хэрэгжилж байгаа. 0-5 насныхаа хүүхдийн урьдчилан цэргийн эмчилгээнд бид нар маш олон жил хэрэгжилсэн. Энэ дээр одоогийн байдлаар ямар нэгэн байдлаар энэ хүүхдүүдийн элгийг гэмтээсэн тохиолдол бүртгэгдээгүй байна. Олон улсын хэмжээнд хийгдсэн судалгаагаар 2-3% байдаг. Энэ одоо урьдчилан энэ эсэнэс элэг гэмтэх одоо мэдрэлийн зарим жижиг одоо өрсөл үүсэх юм эрсдэл. Тэгэхээр одоо бид нар энэ сургуулийнхаа хүүхдээр эсэнэсийн эмчилгээг хийхдээ манай сургууль бол хоолных нь асуудлыг шийдэж өгч байгаа. Хүүхдийг хоосоо одоодон дээр нэм болгохгүй гэдэг. За дээрэс нь энэ нэмийн эм өгж байгаа. Энэ эсэнэсийн нэм нь витамин B6 гэдэг одоо витаминтай хамт өгж байгаа. Энэ бол бас өөрөө одоо тухайн одоо хүүхдийн эмчилгээнд үр дүнтэй ямар ч зүрэг байхгүй. Тэгэхээр бидний цаг бага байгаа учраас товчхон тодорхой яриад явъя гэдэг би та бүхнээс хүсэх байна. Тэгэхээр манай лабораторийн хүчин чадал энэ төр нь ямар шүү дээ. Ер нь халдвар төсний судлалын үндэсний төвд одоо ингээд бужигнаа үүсээд би одоо халдвар авсан хүүхдээ эмчлүүлье гэдэг их юм бол магадгүй энэ тоо ийм бохир орчинд бид нар байгаа учраас хичнээн хүн халдвар авах ингээ хаанаас ч хинч гараад ирэх мэдэхгүй учраас та хүчин чадлаа дийлэх юм бол лабораторийн хүчин чадал чинь ер нь орчин үеийн жишгт байж чадж байгаа үгүй юу гэдэг асуулт гарч ирэх байна. За та бүхний өнөөдрийн мэнд төргий. Оюун төвийн халдварчгийн судлалын үндэсний төвийн сүрээгийн лаборатори эрхлэгч. За ингэхээр ерөнхийдөө бол тухайн тохиолдлуудыг халдвар авсан нь үгүй юу гэдгийг тодорхойлох бол арсны сорил тавиад, туберкулины сорил тавиад тухайн хүүхэд халдвар авсан уу юу тодорхойлчихно. Тухайн хүүхэд өвчлсөн байна уу үгүй юу гэдгийг тодорхойлохын тулд илүү наривчилсан одоо багжийн шинжилгээ болон нэг судлалын молекул биологийн шинжилгээнүүдийг хийн. Монгол улсын хувьд болохоор тухайн тохиолдлуудыг сүрээтэй байна уу үгүй юуг тодорхойлох зорилгоор бол зүрхсийн шинжилгээ, микроскопын шинжилгээ бол маш 7 жилийн хугацаанд хэрэгжилж байна. Монгол улсын хэмжээнд одоо 39 лаборатори чанарын үнэлгээнд хамрагдаад
сургагдсан болон өсөн өвчин жил бүр одоо хяналтанд ор ажиллаж байна. Үүнээс гадна 2010 оноос эхлээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага сүрээгийн оншилгоонд илүү мэдрэг эрт үед нь илрүүлэх хэрвээ сүрээгийн тохиолдол байх юм бол эмийн сүржилтийг нь бас давхар тодорхойлох боломжтой ийм молекул биологийн аргыг бас нэвтрүүлэхийг улс орнууд зөвлөсөн. Үүний дагуу Монгол улс 2013 оноос эхлээд нэвтрүүлээд ашиглаж байна. Жил бүрхэн энэ одоо молекул биологийн орчин үеийн хурдвчилсан аргыг одоо лабораторид нэмэгдүүлсээр одоогийн байдлаар 19 лабораторид энэ шинжилгээг хийж байна. Халдварт хүчин судлалын үндэсний төвд бол 2010 оноос эхлээд молекул биологийн шинжилгээ болон Дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллагаас үлэмж олгомж буй сүрээ өвчнийг илрүүлэх болон эмнэлэг сүржилтийг тодорхойлох шинжилгээг бол Дэлхийн одоо бус улс орнуудын нэгэн айдлаар бол шинжилгээнүүдийг одоо яг хийж чадж байгаа. Нэмэхгүй та сая миний асуултанд хариулаач. Манай одоо эмнэлгийн хүчин чадал эмч совилогчдын одоо хүрэлцээ гэдэг ч юм уу те мэрэгжлийн хүмүүсийн хүрэлцээ энэ төр хэр байдгийг ачаал юу нь ямар шүү байх вэ? За ер нь бол сүрээгийн хүний нөөц бол дутагдaltaй байгаа. Улсын хэмжээнд 40% дутагдaltaй гэж үздэг. Яагаад гэвэл сүрээ бол одоо халдвартай одоо ийм бас экзэгтэй юу штэ талбар. Тэрэн дээр ажиллах сонирхолтой залуу эмчнэр бол байхгүй байна. Цалингийн одоо илүү нэмэгдэл нь бас хангалттай тэгэж сэтгэлд нь хүртэл байхгүй байна. Тийм учраас сүрээгийн эмчнэрийн 40% нөхөх шаардлагатай. Жишээ нь одоо хөвсгөл явна гэчээл юу ар хангаа дээр очиод зогсчих бензинтэй мөртлөө хөвсгөл орно гэдээ дайраад байгаатай адилхан. Нөөцийн хувьд бол бид бол хангалт муутай байна. Тэгэхдээ энэ мэрэгжлийг эзэмшээд одоо чин сэтгэлээ одоо зориулж байгаа энэ тусгай тасаг гэж бид нар ярьдаг. Энэ цөөхөн 60% хүм чинь улс орон даяар саяхан илрүүлэх үйлчлэгийг хий. Тэгээ эрт илрүүлье. Тэгээд эмчлэе. Бүрэн эмчлэе. Ингээд цаашаа арга эрдэнэ хамт олонтын тарахгүй төлөө явж байна. Урчлан сэргийлэх тийм сурчлагаа хийж байна. Тийм учраас энэ цөөхөн одоо тусгай тасгийнхаа улсуудыг бол гомдох юм бити яриач гэж хүсэж байгаа. Хоёрдугаарт саяын тэр юу их сайхан яриа өрнөлөө шүү дээ. Яаж бүрэн эмчлэх вэ гэхээр эмч, өвчтөн, совилогч энэ гурав бол амь нэгтэй байжээж энэ өвчтнийг дуусгана. Тэгээ арга гэртээ аваачихгүй тулд эмчийн зөвлөгөө маш сайн авна. Тэгээд эмээ тогтвортой ууж одоо цаг хугацаанд нь уuna. Тэгээд бүтэн одоо ингээд ойлгоо мэдлэгтэй өвчтөн сайн мэдлэгтэй байжээж энэ өвчнөд тэмцэнэ. Тэгэхээр бид нар бол одоо энэ 15 дугаар сургуулийн жишээн дээр энэ яриа өрнөд улс орон даяар хүн болгон одоо ингээд зүрээгийн тухай анхаарж байгаа нь бидний хувьд бол олзуурхаж байгаа. Тэгээд одоо сүрээгийн сая хэллээ шүү дээ. Дэлхийн хэмжээнд Японд ямар онцлогоо хийж байна, ямар аппарат ашиглаж байна, ямар онцлогоор ашиглаж байна, ямар арга хэрэгжилж байна бүгдийг бид Монгол улсад хийж байна. Америкт яг энийг хийж байгаа мөн Европын өндөр хөгжилтэй орнуудад энэтэй бол энэ зэрэгцэж байгаа боловч бид нэр хүний нөөцийн хувьд дутагдaltaй байна. Саяын тэр нөгөө илрүүлэх үйлчлэгийг эрт илрүүлж хүнийг гартаа оруулж авал тэр халдвартай сүрээ байвал өвдсөн байвал бид нар мэдэж авах нь энэ тэргүүний гурван шатны эмнэлэг байгаа. Өрхийн эмнэлэг, дүүргийн эмнэлэг, тэ нэг 3 дугаар шатлын эмнэлэг байгаа биз? За хувийн эмнэлгүүдийг стацуул. Тэгэхээр энэ сүрээгийн үзлэг онцлогоог бүх шатандаа хийж байгаа юу? Бүх шатандаа үзлэг хийгээд оншилж чадахгүй эсвэл заавал хөсвөд очих ёстой юу? Бүх шатандаа эдгээр хийж байгаа. Хөдөө орон нутагт хийж байгаа шүү дээ. Тэгээ хамгийн гол удирдан зохион байгуулж байгаа толгой байгуулга нь халдварт өвчин судлалын үндэсний төв. Энэ сүрээгийн алба байгаа. Тэр өрхийн эмнэлэг дээр хийнэ гэсэн үг үү тэр үзлэгийг? Сорилыг тавина гэсэн үг үү? Өнөөдөр эрүүл мэндийн яамнаас хүний нас хүйс одоо тэр эрсдэлтэнд тулгуурлаад эрт илрүүлгийн ингээд том сайдын туршаалаар юм эрт илрүүлгийн ажил явагдаж байгаа. Энэ дээр нас болгонд тэр багцлаад явж байгаа дээр сүрийн өвчнийг илрүүлэх асуумж болон бас илрүүлгийн бүх үзэлгүүд бол улс орон дээр явагдаж байгаа. Тэгэхээр анхан шатан дээр ч хүртэл энийг бол хийж байгаа. Тэгэхээр гол юм бол өвдсөний дараа гээд энэ эмнэлэг дээр бүх ачааллыг авчирч буулгахтай гол нь бас биш юм а. Тийм ч учраас өнөөдөр эрүүл мэндийн яамнаас мөн нийгмийн эрүүл мэндийн одоо бид нар энэ асуудал дээр хүн амын эрүүл мэндийн боловсролыг сайжруулад энэ сүрээ түрүүний бидний хэлээд идэг энэ сүрээг
тусахт нь яадгийг, эсвэл тэрнээс яаж хамгаалдгийг, ямар шинж гардгийг, тэр хүүхдэд нь ямар вакцин хэрэглэдгийг, яг вакцин ядахтаа цаг хугацаанд нь яаж хийх юм. Энэ болгоныг яг тэр иргэд өөрсдөө мэдчихвэл энэ эмнэлгийн бидэнд том тусаа өгөх гэдэг одоо асуух та бас ярьлаа л да. Вакцин гэж байгаа сүрийн эсрэг вакцин гэдэг. За аюулгүй саяны ерөнхий боловсролын сургуулиар өвдсөн хүүхдүүд мэдээж вакцин хийлгэсэн байна. Хэрэг вакцин хийлгэсэн бол яагаад өвддөг юм? Вакциныг жил болгон хийх ёстой юм уу? Давтамж нь ямар байх ёстой юм? Манай хийж байгаа вакцин хичээлүүд нөгөө чанар стандартын хувьд ямар шүү байгаа гэдэг дээр бас нэг асуулт гарч ирнэ. Энэ дээр та бүхэн хариулаач. За. Ямхуу дараагийн хэлсэн дээр нэмээд бас үнэхээр манай сүрээгийн эмчнэр бол хэцүү хүнд нөхцөлд ажилладаг учраас одоо хүмүүс бас одоо хэцүү нөхцөлд ажилладаг. Ийм учраас бас энэ эрүүл мэндийн яам анхаарад 18 онд бол бид нар бас сүрээд ажилладаг энэ эмчнэрийнхаа бол цалин бас одоо нэмсэн засгийн газрын тогтоолоор одоо цаашдаа бас эрүүл мэндийн яам энд ажиллаж байгаа техникч өөр мэрэгжлийн одоо хүмүүсийг бас нэмэхээр одоо ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр бол одоо бас манай эрүүл мэндийн яамнаас энэ сүрээтэй ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилчдаа одоо анхаарч байгаа гэсэн одоо нэг илэрэл. За хоёрдугаарт нь таны асуусан вакцин бол манайд одоо хэрэглэгддэг. Сүрээгийн эсрэг болов вакцин буюу ард түмний хэлээр бол БЦЖ вакцин гэж хэлдэг. 1968 оноос эхэлж манайх одоо энэ вакциныг хэрэгэлсэн. За одоо бол бид нар энэ вакцинаа нэг хүн тунгаар яг төрсний дараа 24 цагийн дотор тарьдаг. 3 вакцинтай зүг. Б гепатитын вакцины анхны тун одоо халдвар цагийн буюу полио вакцины уудаг одоо вакцины энэ 3 вакциныг цуг хэрэгэлдэг. За яагаад энийг 24 цагийн дотор хэрэглэж байгаа юм гэвэл ер нь дэлхийд дахин манай улсын хувьд бол сүрье бас тархмал одоо тархдаг. Тийм учраас аль болохоор сүрьегийн одоо халдвар авахаас нь өмнө одоо бага 24 цагийн дотор төрсөн дараа хийж байгаа. За нэг хүн тунгаар хийж байгаа. Гэхдээ энэ вакцин бол 0-5 нас хүртэл нь энэ хүүхдийг сүрьегийн хүндрэл буюу сүрьегийн менингит өвчнөөр нас барахаас урьдчилан сэргийлж байгаа. Тэрнээс яг халдвар авахаас бол урьдчилан сэргийлэхгүй. Амьсгалын замын одоо ийм халдвар учраас харин энэ хүүхэд сүрээгийн хүндрэлөөр өвдөж одоо нас барахаас урьдчилан сэргийлж байгаа. Хүүхдийнхээ эндэгдлийг бууруулахад одоо авч байгаа л ийм гол арга хэмжээ. Энийгээ бид нар вакцины хувьд бол чанартай одоо засгийн газар хөрөнгөний гаргаад нүүбийн хүүхдийн сангийн шумаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гэрчлэлээр хэдий удаа хийх ёстой? Нэг л удаа хийдэг. Энэ бол яагаад гэвэл 0-5 нас хүртэл үйлчлэнэ одоо. Тэрнээс хойш 10. Тэрнээс хойш хийх шаардлага. Тэрнээс хойш хийх шаардлагагүй. Бүр дээр одоо 67, 68, 70 он хүртэл бол бид нар 2 тунгаар энэ төр хийж исэн. Тэгээд олон улсын эрдэмтэд бүх одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр сүрээгийн халдвар авахаас урьдчилан сэргийлэхгүй зөвхөн хүндрэл болон сүрээгийн менингит сүрээгийн хатгаа өвчнөр одоо хүндрээд нас барахаас сэргийлж байгаа учраас 0-5 нас хүртэл одоо ач бол. Дэлхийд дахин ч гэсэн яг ингэж хэрэгжиж байна. Найруулагч дөрөвний ихэнд өгсөн видеог бас энэ дэлгэсэн дээр өгөх бах. Тэгэхээр тэн дээр нэг юм тоо байгаа. Тэр тоог ярихгүй бол хүмүүс нэлээд айц сүрдэж магадгүй. Халдвар төвчн дотроо нас баралтаараа тэргүүлж байгаа нь сүрьегээд тоо явж ирсэн 200 гэдэг жилд. Энэ хүмүүс маань яагаад ингэж хороогийн мөн хүсийг үзүүлээд байна вэ? Тэгэхээр эмчлэгтэй бид нар таарав нэг эсвэл үнэхээр хүндэрсэн байд юм уу? Яагаад ийм тоо яваад байна гэдэг дээр хариулаач та. Иргэний халдвар төвчин судлалын үндэсний төвийн клиникийн менежер Батцай байна. За халдвар төвчин судлалын үндэсний төвийн сүрээгийн клиник бол маш өндөр ачаалттай ажилладаг төв байгаа. Улсын хэмжээнд Улаанбаатар хотод нийт сүрээгийн 60% байна. За мөн 21 аймаг 9 дүүргийн бүх сүрээгийн тохиолдлыг манай эмнэлэгт дэмжиж байна. За энэ дотроос сая дээр нас баралт нь яагаад өндөр байна вэ гэхээр хэд хэдэн шалтгаан байна л да. Нэгдүгээрт өвчтний одоо эмчлүүлэгчдийн маань эрүүл мэндийн боловсрол муу. Энтэй холбоотойгоор хожимдож ирдэг. Хүндрүүлээд. Тий хүндрүүлээд ирдэг. Сүрээ өвчин хичнээн бүрэн идэх боломжтой боловч эдгэршгүй өөрчлөлтөнд ороод маш хүнд байдалтай ирэх юм бол тэр бол эдгэрхэд төвөгтэй. Дээрээс манай улсад бол газар зүйн бас онцлог байна л да. Тархаа бутархаа нөгөө нийслэл рүүгээ ирэхэд цаг хугацаа алддаг тий. Ийм шалтгаан бол бас байна. Ер нь л бол гол нь эмнэлгийн үйлчлэгийг хожуу аваад байгаа. Тий хожуу аваад гол шалтгаан байна гэж. Тэгэхээр бид нар энэ байдлыг засахын тулд энэ урьдчилан сэргийлэх үзлэг тий урьдчилаад оншилсан бол тэрийг эмчлээд хүндрэхээс сэргийлэх гэдэг нь энэ дээр нь айгүй чухал. Яагаад одоо сая тэр урьдчилан сэргийлэх үзлэгийг хийгээд байна? Яагаад тэр урьдчилан сэргийлэх үзлэгээр илэрсэн хүмүүс эмчлээд байна гэдэг нь эргээд тэр хүмүүс дахин халдвар аваад буцаад манай эмнэлэгт ирэхэд маш хүнд байдалтай ирэхээс л одоо хамгаалаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол айгүй чухал. Дахин халдвар авах уу? Одоо сүрээ өвчтөг нь сая наран гэрэл эмч маань хэллээ шүү дээ.
вакцин хийлгэлээ. Вакцин хийлгсэн бол тэр хүнийг дахин халдвар авахаас сэргийлж байгаа юм биш ээ. Маш хүнд байдлаар хүндрэхээс нэгдүгээрт хамгаалаад. Бага насны хүүхэд хүндрээд менингит ч юм уу тэг хүнд хэлбэрээр өвдөөд нас барахаас нь хамгаалаад байна. Энэ дээр одоо инкремата одоо сүрийн элчийн хувьд тэгээд нийгэм рүү хандсан ажил хийдэг хүний хувьд бас байр суурь илэрхийлэгч гэж бид бүхний сая өнгөрсөн хугацаанд ярьсан зүйлүүдээр танд нэмэх хийх зүйл юу вэ? Би яг 2018 онд их орноо төлөөлөөд дэлхийн мэс тэмцээнд хамгийн анх явсан. Тэгээд тэр үедээ би хүмүүлийн ажлыг яг сүрээгийн чиглэлээр явуулахар шийдээд тэгээд Инхрийн Эрдэнэ сан гэдэг санг байгуулсан байгаа. Тэгээд одоо манай сан маань анх байгуулагдсанаас хойш сүрээгийн талаар үйл ажиллагаа явуулсаар одоо яг маргааш буюу 5 сарын 16-нд яг Баянгол дүүрэгтэйгээ хамтарч Сүрээгөө Монгол гэдэг төсөл хэрэгжүүлж байгаа. Тэгээд яг Неелттei үйл ажиллагаа нь яг Баянгол дүүрэгт байдаг өргөөнийг кинотеатрын урт талбай дээр болно. Тэгээд яг тэнцэнэ бүхэл өдөржингөө одоо X-ray аппарат буюу яг тэнцээ та хурж ирээд өөрийгөө шууд ингээд онцлуулах боломжтой. Иргэдийн боловсрол юу ямар байд юм бэ? Ингээд иргэдийн тунд ороод ингээд ажил хийгээ өдрөлөг зохиогоод ингээд явхад иргэдийн одоо энэ сүрээгийн талаарх мэдлэг ямар байна? Өрсөн сэргийлэх өөртөө хамгаалах гэдэг тал дээр ойлголт юу нэр вэ? Иргэдийн талаарх мэдээлэл бол тутмаг байдаг. Зарим хүмүүс нь ингээд ханиадтай хүртэл ингээд андуураад байдаг. Гэхдээ одоо сүүлийн жилүүдэд бол миний хувьд бол хамаагүй ингээд иргэдийн мэдээлэл илүү их болж байгаа. Хүмүүс ингээд сүрээ өвчин гэдэг тэнгүүт за ийм өвчин байдаг тэгдэг гэд мэддэг болж илээ. Сүүлийн жилүүд бол сайжирсан гэж хэлмээр байна. Тэгэхээр энэ дээр ийм зүйл байна уу? Энэ нэг эмхтэй энэ туберкулин гинүү? Шинжилгээ зөвхөн 5 дахь өдөр авдаг гинэ. Энэ хаан улиргийн диспансер бол ингэж хэлээд байх юм а. Яагаад ганцхан 5 дахь өдөр аваад байдаг юм байл гэж байна. Зөвхөн тэгж авдаг юм уу? Үгүй үстэй. Бүх өдөр авахгүй шинжилгээ. Бүх өдөр авах. Туберкулин гэдэг бол сорилтоо. Одоо яг сорилт тавина. Тэгэхээр сорилт тавиад магадгүй одоо нөгөө та хэлсэн шүү дээ ханиагаад, найтаагаад ингээ халуураад ийм одоо сүрээ одоо байж магадгүй гэд хүн эмнэлэгт хандаж болно. Эсвэл эмч өөрөө үзээд энэ хүнд ерөн сүрээгийн шинжлэх байж магадгүй гэж үзэнгүүтээ туберкулины сорилт тавьдаг. Тэгээд тэр сорил нь бол маш жижигхэн тусгай шифрезээр 001 одоо граммаар хийгээд тэгээд тэр нь энэ дээр нь арьсан дээр нь хавдаж улаагаад тэрнийхээ хэмжээгээр бид нар одоо 72 цагийн дараа хэмжээд энэ хүнд бол анхны одоо сүрээгийн шинж тэмдэг байж магадгүй гэсэн ихний л таамаглал. Ихний. За энэнийхээ дараа цааш нь одоо эрдэнтгийн тарах, нарийн одоо лабораторийн манай ярьсан бүх шинжилгээнд хийдэг. Тэрийг бол бид нар одоо өдөр болгон л хийдэг. Зүгээр яах вэ? Нэг асуудал бол бас манай вакцины туберкулины хувьд бол дандаа нөгөө бас олон савлгаатай ирдгэлдээ ер нь дэлхийд. Тийм учраас зарим тохиолдолд бас нөгөө вакцины юм уу эсвэл туберкулинийхээ сорилыг одоо асгалтын тунг багасгахын тулд тусгай нэг өдөр зарлаад энэ төр эрүүлдэг тийм тохиолдлууд байдаг. Ихтэй ганцхан гэдэгт бол одоо тийм байхгүй гэж хэлж болохоор. Хүмүүс чинь ингээд хийдэг нэхлээрээ 72 цагийн дараа хэмжилт хийдэг. Тийм учраас 5 дахь өдөр хийчээд хагас бүтэн санд нөгөө хүн чи яагаад 1 дахь өдөр ажлын өдөр ирж одоо хэмжилтээ хийлэгдэг. Ерөөсөө хийгээд 72 цагийн дараа хэмждэг байхгүй юу? Ерөнхийдөө хариу урвал тэгж явагддаг. Нэг бол 1 дахь өдөр хийчдэг. 1 дахь өдөр хийсэн хүн маань хэд дахь өдөр ирэх үү? 3 дахь өдөр одоо юу яагаад ирнэ те 5 дахь өдөр хийлгсэн хүн маань 1 дахь өдөр ирнэ. Ерөөсөө тэг зохицуулт хийдэг. Бас тийм жижигхэн одоо ажлын зохицуултууд бас байж илдэг тий. Энд дээр санал төрийн бус байгууллагын үүднээс яри манайх Харвардын эзэм шинжилгээний судалгааны нэгж MHI гэдэг юм байгууллага. За бидний хийж байгаа гол үйл ажиллагаа бол энэ Улаанбаатар хотын сурагчдын дунд сүрээгийн халдвараас сэргийлэхэд дэ амин дэмий нөлөө гэсэн судалгааг Харвардын сургуультай хийж байгаа. Судалгаа ягаад манай улсад чухал ач холбогдолтой гэдэг судалгаа бол бас зөвхөн судалгааны үр дүнгээс гадна сүрээдэд тэмцэх шин залуучийг бэлддэг, шин технологи, шин эмчилгээний онцлогоог оруулж ирдэг. Энэ судалгаа 15 оноос хойш яваад Улаанбаатар хотын 110 мянган сурагчдын 10 мянгаыг хамруулад 15 сургууль дээр хийгээд үзэхэд Улаанбаатар хотын сургуулийн сурагчдууд 10% нь сүрээгийн халдвар автсан ингэж гарсан. За сүрээгээ өвчлсөн 123 хүүхдийг илрүүлсэн. За бид сүрийн онцлогын шин одоо энэ туберкулины биш цуснд нь одоо интерферон гамма эсэ гэдэг уург үздэг шинэ онцлогыг оруулж ирсэн.
За энэнийхээ хүрээнд бол бид одоо бас энэ хүүхдийн сүрийн асуудал бас нэлийн ностой байгаа эрүүл мэндийн яам хүсүүд улбаасан бүгдээр хамтраад яриад энэ дараагийн стратеги хөтөлбөрөнд ороод сүүлийн 4-5 жил бид нэр хүүхдүүдэд чиглэсэн маш том ажлуудыг хийж байна. Тэгээ сүүлийн 4-5 жил одоо өнгөрсөн онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле дээр яг сүрийг нь чиглэлээр дэлхийн бүх улсын эрүүл мэндийн яамны сайд нь оролцсон өндөр түвшний анхны чуулган боллоо. Энэ чуулган дээр дэлхийд тулгымцсан асуудлыг яриад сүрдэд дэмжихэд эмчилгээ онцлох нь шинэ стандарт шийдэл байна. Би шийдэл хэлэх гээд. Тэгэхээр шинэ стандарт, шинэ эмчилгээ, шинэ онцлогоог хэрэгжүүлээ гэдэг. Энэний хүрээнд бид нэр бүгд нийлээд ажиллаж байна л та. Тэгэхээр энэ дэр одоо бид нар юу ярих гэдэг дэм би шинэ удирдамж өөрчлөгчтэй. Энэ удирдамжийн дагуу шинэ имийг одоо биднээс бүртгүүлээгээд хамтраад ажиллаж байна. Тэр шинэ им нь болохоор илүү одоо саяхан ярьж байгаа юмс илүү одоо гаж нөлөө бага өгдөг. 3 сард 12 удаа удаг юм байгаа. Дээр нь нэмээд сүрийн бүх хавьтлуудаа урьдчилан сэргийлэх эмчилгээг хийснээрээ нийт сүрийн өвчлөлийг 2-3 дахин бууруулж чадах тийм шинэ стратегийг нь Харвардын эмч судлаач нар санал болгож байгаа юм. Энэний хүрээнд бид эрүүл мэндийн яамтай хамтраад Хаамул дүүрэг, Сэлэнгэ аймгийн зүүн хараа Мандал хот дээр ингээд ихний үйл ажиллагаа эхлээд сүрийгөө дүүрэг, сүрийгөө хотыг бий болгоё, сүрийн өвчлөлийг 2-3 дахин бууруулъя. Дараагийн шатанд үндэсний хэмжээнийг өргөжүүлэхэд ийм ажлуудыг хийж байгаа юм. Тэгэхээр энэ бүхэн маань яаж юм гэхээр бид шинэ стратеги, шинэ технологи, шинэ юмар тэмцэх ёстой. Ингэж бас үр дүнд хүрнэ. Энэ талаасаа бол юм. Хоёрдугаарт бас биднэрт улс төрчдийн дэмжлэг хэрэг болчиход байгаа. Тухайлбал би энэ сая энэ сургуулийн багшийг өмөрөх гээд байна л да. Энэ багш сүрээгээр өвдснөгийг мдээгүй байсан. Багш маань өөрөө эмзэг үлг болчихж шүү дээ. Мдээгүй. Мэдсэн байсан бол энэ хүн мэдсэн байсан ч энэ хүн дахиад асуудал үүсэх гээд байгаа. Ягаад гэвэл Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин ч хууль баталчихсан сүрээгээр өвдсөн хүмүүсийн нийгмийн халамж, ялгарлан гадуурхал, цалин мөнгөний асуудал шийдчихсэн. Гэтэл манад одоо ийм хууль байхгүй байгаа учраас энэ хүмүүс чинь ялгарлан гадуурхалтаас нуугдаад өвдсөн бол хэлэхгүй болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр хэрвээ танаа хамт олон дотор хүн сүрээгээр өвдсөн бол тэр хүн нэг тэр чинь ядарсан хүн өвдчихэд байгаа. Багш чинь нийгмийн эмзэг давхар болчихсон цалин багтаа ажил хэрэгтэй. Тэгээ ядарсан хүн хайрлж хамгаалах хэрэгтэй. Хамгаалаад чи эмчлүүл цалингаа аваад яв гэх энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ хууль эрх зүйн орчийг бүрдүүлэх хэрэгтэй болчиход байгаа. Хоёрдугаар тэгээ заавал ядуу хүн өвждөг гэсэн зүйл байхгүй гэдгийг тоогоор харагдлаа шүү дээ бас. Энд чинь тийм биз дээ. Хүүс ялгдаг юм ба нас ялгдаг юм ба амьдралыг би илүү одоо дархлаас болсон ажлын ачаалтаа стресстэй хоолой жилийн дутагдaltaа гэдэг нийтлэг утгаар нийлжлээ. За хоёрдугаар болохоор бас тулгымцсан хууль эрх зүйн асуудал болохоор энэ сүрээгийн халдвар нийгэмд тараагаад байгаа энэ архичдын асуудал. Өөрөлдвөл манай нийгэмд одоо халдвар тарааж байгаа сүрээгийн эмчилгээг архич хүмүүс сүрээгээр хөвддөг. Тэгэд эмчилгээг тасдаа халуун болчихдог. Тогтоосон уу? Тогтоочихсон тий. Яг тогтоочихсон. Тэгээд одоо бид эрүүл мэндийн яамтай хамтраа төрийн бас би ажлын хэсэгт орцсон явж байгаа. Бидний яам санал тавьсан гэхээр энэ архины албадын эмчилгээний журамд сүрээгийн эмчилгээ хийгдэж байгаад албатан тасцсан хүмүүсийг майнтад одоо хуучин социализмын тэгж эмчилдэг гэсэн чинь тэр журмаараа эмчилж өгөөч. Тэгэхгүй бол энэ хүмүүс чинь нийгэмд халдвар тараагаад байна. Одоо жишээлбэл энд бас нэг тоо байсан тэр хорих газар байгууллагаас байгууллага төсөх өндөр үт юм байна гэж. Тэндээс гарч ирж байгаа хүмүүсийг жишээл одоо юу гэдэг шинжилгээнд оруулах тэр чинь бас нийгмийн нэг хэсэг болоод ингээл дунд амьдрал явна шүү дээ. Автобусанд тааж үдээ, ресторан бар газар ороод явна. Тэр хүмүүс одоо тараад өгөх баталгаа бас хаана байгаа. Тэр хүмүүстэй тулж ажилладаг тийм зүйл байна уу? Өөрөөр хэлбэл энийг зохицуулах хууль эрх зүйн орчин хэрэгтэй гэж хэлэхдээ. 3 дугаарт одоо би бас нийгэм сэтгүүлч хэвлэл мэдээл олон нийтээс ийм хүсэлт гомөрөд төрийн байгууллагуудаа төрийн бус байгууллага судлаачид Харвардын судлаач биднийг ажиллаа их боломжгүй болтол улс төрж байна. Өнөөдөр одоо манай маш том улс төрж энэ витамин D-ийн судалгаа үндэсний аюулгүй байдал занал хийж гинэ гэдэг одоо фэйсбүүк дээр бичсэн байж байгаа байхгүй юу? Маргааш мэдээлэл ингэ бичсэн байна. Тэгээ эн чинь судлаач мэрэгчлэнүүдийн үгийг сонсоод энэ хүмүүстэй ажлыг хийх бол бид сүрээдээ тэмцэж чинь ингэ гэж бодож байна. Уучлаарай нэг асуулт асуугаадах юм. За та бүхэн судалгаа хийсэн байт юм байна. Улсын байгууллагаас өөрсдөө судалдаг юм байна. Нэг судалгаа нэг тоотой болж чадсан уу? Нэг тоотой болж чадсан уу? Ер нь аливаа зүйл дээр ингээд янз янзын тоонууд гарч ирдэг. Жишээлбэл боловсролын байгууллагч гэдэг үнийг судалчдаг. Эрүүл мэндийн байгууллагын судалж ингээд төрийн бус байгууллагууд судалчдаг. Олон улсын байгууллагууд хийчдэг. Янз бүрийн тоо ингээд яваад байдаг. Нэг тоотой болж чадсан уу бид сүрээгийн дархал? За би хариулж чадсан. Халдвар төвчс тий. Төрийн байгууллагын хүмүүсээс асуугаад байна. Тэгээ тархалтын судалгааныхаа тухай наран зул доктор. Ер нь бол манай сүрээгийн хувьд бол тоо баримттай бол нэлээд цэгцтэй эмх цэгцтэй ийм юутэй. Нөгөө талаасаа бол сүүлийн одоо 5 жилд бол үндэсний хэмжээний томхон судалгаануудыг бол хийсэн. Энэ судалгааны тоо баримтууд бол олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн ийм одоо тоо баримтууд. Тэгэхээр бүгдээрээ нэгдсэн нэг л ийм тоо баримтыг манайх одоо авж ингэж явдаг. Жишээлбэл одоо 2014-өөс 2015 онд Монгол улсын одоо хэмжээнд сүрээгийн одоо тархалт ямар байна вэ гэдэг үндэсний томоохон судалгаа хийсэн.
Энэ бол одоо 60 мянган хүнийг одоо хамруулсан ийм одоо Монгол улсад ер нь 60 мянган хүн хамруулсан ийм судалгаа байдаггүй. Ийм хамгийн том судалгааг бол энэ сүрийн судалгааг бол хийсэн. Үүгээрээ бид нар Монгол улсын хүн амын донд үнэхээр сүрье бол өндөр байна гэдэг нь гарч ирсэн. Энэ дэр хоёр том одоо асуудал гарч ирсэн. Нэг нь бол бидний одоо яг энэ судалгаагаар өмнө нь тооцоолж яснаас сүрийн тархалт бол Монгол улсын хүн амын дотор 3 дахин өндөр байна. Бид нар энэ жил болгон 4,000 тохиолдлыг илрүүлээд байгаа нь нийт илрүүлэл зохих одоо тохиолдлын 3/1-ийг илрүүлж байна. 2-ыг бол бид нар илрүүлж чадахгүй байна гэдэг ийм үр дүгнэлт гарч ирсэн. Тийм учраас бид нар илрүүлэлтийн бодлого дээр өөрчлөлт оруулсан. 2017 оноос. Яаж өөрчлөлт оруулсан бэ гэхээр өмнө нь бид нар хэн амбалтоор дэмлэгт хандах нь тэрийг хүлээдэг ийм бодлоготой байсан бол 2017 оноос эхлээд эрүүл мэндийн сайдын тушаалд бол идэвхтэй илрүүлэлтийн том удирдамж орж ирсэн. Үүгээрээ бид нар сүрийг идэвхтэйгээр илрүүлэх ийм стратеги одоо хэрэгжүүлж эхэлсэн. Энийг 2015 онд одоо анхны төслөө глобал сангийн төслийг бичгэд хэд хэдэн эрсдэлтэй цэгүүд дээр эрсдэлтэй хүн ам дээр идэвхтэй илрүүлэлт хийх ийм одоо бодлогын имийг бол одоо оруулж өгсөн. Энэний нэг хэсэг нь бол сургууль байгаа. Бид нар жилдээ 90 одоо сургууль дээр идэвхтэй илрүүлэлт хийнэ. Орон гэргүй хүмүүсүүдэд хийнэ. 20 анги дээр одоо идэвхтэй илрүүлэлт хийнэ. Уул уурхай дээр одоо идэвхтэй илрүүлэлт хийнэ. Орон гэргүүчүүдийг идэвхтэй илрүүлэлтэнд одоо хамруулнаа. Мөн амжиргааны баталгаажих төвшингийн 1-6 дугаар төвшингийн хүн амыг идэвхтэй илрүүлэлтэнд хамруулнаа гэж 5 жилийн өмнө төлөвлөсөн. Одоо энэ төлөвлөсөн ажлаа бид нар хийгээ явж байгаа. Одоо тэгэхээр ингэж л одоо манай фэйсбүүкээр үзэж байгаа үзэгчдүүд л асуувал юм л да. Яг тодорхой ямар ажлууд хийсэн бэ? За ингээд судалгаа явуулчихт юм байж. Илрүүлэлтийн асуудлаа ингээд шийдчихт юм байж. Тэгээ яг юу хийгээд байгаа юм бэ гэдэг л. Жишээл одоо боловсролын байгууллага дээр бол ингэж байна. Жишээл хуучин сургуулийн юм хуучин болчдөг. Олуулаа сууж байгаа юм тохиолдол нүүхдүүдэд чидээ яах юм бэ? Яг энэ жил одоо юу гэдэг засгийн газрын зорилттой зөндөө олон сургууль цэцэрлэг бариад ингээд хоёр ээлжтэй болно гэдэгт бол яриад байгаа. За гэтэл одоо тэгээд үнэхээр тэгж чадах юм уу үгүй юм уу? Яг бодтой юу хийгээд өнөө та хүн гэж асуух гэдэг. За би одоо боловсролын салбараас өмнө одоо эрүүл мэндийн салбарт хийж байгаа ажлуудаа танилцуулъя л та. За ер нь одоо төр засгаас энэ сүрэгээс сэргийлэх асуудал дээр маш их анхаарал тавьж байгаа. За түрүү жил улсын их хуралд нэлээд хэдэн улсын их хурлын гишүүн хамтраад сүрээгүй Монгол лобби групп байгуулагдсан байгаа. За энэ бол ерөөсөө сүрэгийн одоо сүрэгээс сэргийлэхэд одоо Монгол улсын одоо энэ эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа санхүүжилтийг сайжруулах энэ асуудал дээр маш их анхаарал тавьж байгаа. За дараагийн асуудал нь бид нар түрүү жилийн сүүлээр доктортой хөгжлийн зорилтод хүрэхэд одоо салбар дундын хамтын ажиллагаагаар сүрэгээс яаж сэргийлэх вэ гэдэг ийм том үндэсний зөвлөгөөн зохион байгуулсан. За энэ зөвлөгөөний хүрээнд маш том одоо бодлогын зөвлөмжүүд гарсан байгаа. За энэ зөвлөмжийн хүрээнд бид нар арга хэмжээгээ авч явж байгаа. За мөн нэг асуудал нь Global Sun гэж байдаг. Дох сүрээ хумхаагаас сэргийлэх Global Sun гэдэг олон улсын байгууллага. За энэ байгууллагын санхүүжилтийн хүрээнд түрүү жил 10 ширхэг юм зөөврийн X-ray зөөврийн цээжний рентген одоо шинжилгээ хийдэг, онцлогоо хийдэг ийм аппаратыг одоо санхүүжүүлж одоо манай улсад одоо хандуулсан. За энэ тэрийг хаана хэрэгжилж байна? За энэ бол одоо 10 аймагт одоо энэ рентген аппаратыг бол бид нэр хангасан байгаа. За 10 аймагт одоо эрт илрүүлэг үзэлгийг одоо цээжний рентген аппаратыг одоо ийм зөөврийн рентген аппаратаар хийж илрүүлж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр илрүүлэг маш сайжирч байгаа гэсэн үг. Ерөөсөө газар дээр нь хэдхэн минутанд цээжнийх нь рентгенээс одоо илрүүлэг шинжилгээгээ хийх боломжтой болж байгаа. Тэгэхээр одоо бидэнд уучлаарай. Цаг баг үлдэж байгаа учраас би нэг ийм зүйлэл одоо асууя гэж бодод байна. Нийслэлийн боловсролын газар ер нь хүүхдээр нь дамжиж эцэг эхэд нөлөөлнө гэж бид нар ярьдаг шүү дээ. Тийм биз? Хүүхдээр нь дамжиж эцэг эхчүүд нь нэмээ өвөө одоо нийгэмд ингээд бас соён гэгээр үлэх мэдлэг мэдээлэл өгье гэж. Тэгэхээр одоо юу гэдэг нь түрүү инхрэм элчч гэсэн хэлсэн олон нийтэнд бас төдийлөн тийм сайн биш байна сүрээтэй холбоотой гэж мэдээллүүд. Тэгэхээр өнөөдөр гэр бүлийн өдөр зориулж нэвтрүүлэг хийж байгаа учраас одоо юу гэдэг өнөөдөр нэвтрүүлэг үзэж байгаа эцэг эхчүүд эмээ өвөө ах эгч нар одоо юу гэдэг нас үед хүрсэн одоо энэ залуучууд яах ёстой юм бэ? Хэрвээ би одоо юу гэдэг сүрээ туссан гэж магадгүй гэвэл очиж хаана очиж шинжилгээ өгөх ёстой юм. За халдвар одоо юу гэдэг халдвар авсан байлаа гэж үзэхэд яах ёстой юм. За өвдсөн байлаа гэж үзэхэд яах ёстой юм бэ гэдэг талаар нэг тавхан гарч шийдэл хэлж өгөөч.
одоо юу гэдэг за ийм өндөр байгаа гэдгийг бол ойлгочлоо. Эрсдэл маш их байгаа гэдгийг бол бид нар мэдчихлээ. Тэгэхээр одоо юу гэдэг иргэн хувь хүнээс бүх зүйл шалтгаалах гэдэг шүү дээ. Яах ёстой вэ? Боловсролын салбар төрөө одоо салбар дундын хамтын ажиллагааны хүрээнд бас нэгэд ажлууд хийгдсэн гэдээ ярьж байсан тийм үү. Тэгэхээр энэний хүрээнд бол яг өөрөө чи асууад байгаа тэр хүүхдээр нь дамжуулж эцэг эхт нь яаж нөлөөлөх вэ? Тэгэхээр энэ чиглэлээр бол хүүхэд сургагч багш бэлтгэх одоо энэ сүрээгийн чиглэлээр ойлголт мэдлэг өгөх сүрээс яаж урьдчилан Та тэр микрофон өгчихгүй. Сүрээс хэрхэн яаж одоо өөрийгөө эрслээс хамгаалах хэрэгтэй юм бэ? Тэр дадал төлөвшүүлэх ажил бол их чухал байгаа тийм ээ. Тэгэхээр энийг бол эмч нараар дамжуулж, анги удирдсан багшаар дамжуулж, нийгмийн ажилтнаар дамжуулж хийхээс гадна хүүхдээр нь дамжуулж, хүүхдээр нь хийлгэх хүүхэд сургагч багш, би үеийнгийн сургагч багш гэдэг хөтөлбөрийг бас төрийн бас байгууллагуудтай хамтарч хэрэгжүүлсэн. Мөн сургагчдын дунд тэр эссе бичлэгийн уралдаан тийм ээ, эссе бичлэгийн уралдаан зарлах, тэмцээн зохион байгуулах гэх мэтчлэнгийн одоо хүүхдийн дунд зохион байгуулж байгаа ажил байгаа л да. За өөрөө чи асуусан асуултын хувьд ер нь бол одоо бас энийг зөвхөн сүрээгийн асуудлыг боловсролын салбарын одоо юм уу эрүүл мэндийн салбарын одоо үйл ажиллагаатай холбож авч үзэхээс гадна энэ одоо цогцоор нь авч үзэх шаардлагатай байгаа даа. Яагаад гэвэл өнөөдөр Улаанбаатар хотод өхөн ам их төвлөрсөн ийм одоо нийслэл хотод маань сургууль цэцэрлэгийн хүртээмж ямар байна вэ? Нэг ангид байгаа хүүхдийн тоо ямар байна вэ? Тийм ээ? 50-аас 67 хүүхэдтэй хичээлж байгаа ангиуд байж байна. Тэгэхээр өнөөдөр 15 дугаар сургууль маань энэ сургуулийг хаа гэдэг одоо шаардлагыг эцэг эхүүд тавьж байгаа. Тэгвэл эцэг энэ сургуулийг хэрвээ хаах юм бол нөгөө хүүхдүүдийг хаана аваачих вэ? Ойр одоо хавийн 52 дугаар сургууль, 18 дугаар сургууль аваачлаа гэхэд тэр сургууль тэр ангид улам илүү ачаалалтай ангид аваачснаар нөгөө анги танхимын агаар жуулалт муу тийм ээ? Агаар одоо хүрэлцэхгүй ийм байдалд өөрөө эргээд аваачих юм эрсдэлтэй байдал үүсэж байгаа. Тэгэхээр энэ одоо байдлыг бас эцэг эхчүүд анхаарах хэрэгтэй байгаа юм л да. Ер нь бол агаарын бохирдлыг анги танхимын агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр бид нар нэгэнт сургууль цэцэрлэг хүртээмжгүй байгаа нөхцөлд сургууль цэцэрлэгийнхаа тоог нэмэгдүүлэх сүүлийн жилүүдэд сургууль цэцэрлэгийн тоо нэмэгдэж байгаа боловч бас одоо хүн амын өсөлттэйгээ харьцуулаад үзэхээр энэ хурд маань гүйцэхгүй байгаа учраас анги танхимын агарыг одоо цэвэршүүлэх чиглэлээр агаар шүүгчнэр тэр бол тавьсан байдаг тараасан байдаг. Гэтэл би бол одоо тэр үед 8 дугаар ангиас нөгөө хичээл орж байгаа гэж байгаа шүү дээ. Энийг яриа жоохон урагшлуулад одоо 3 4 дугаар ангиас гэж юм эрт заах боломж байхгүй. Хүүхдүүд бол үүдээ ямар нэгэн байдлаар мэдээлэл өгчих юм бол одоо хүүхдийг балчиргаж болохыг байхгүй шүү дээ. Үүдээ чинь бага насны хүүхдүүд илүү ихээс эрсдэлтэй гэж үзэж байгаа учраас тэр хичээлийн жоохон урагшлуулаад бага ангид нь 1 2 дугаар ангид нь оруулах боломж байдгүй юм. За сайн бацгааны. Тоглоомын аргаж гэсэндээ хэлж болно шүү дээ хүүхдүүд. За эрүүл мэндийн хичээл бол тодорхой шалтгааны улмаас хасагдсан байж байгаа. Эх хичээлийн жилээс дахиж хөтөлбөрт ороод тусаад одоо явж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн хичээлд үндсэндээ бол 6 агуулга туссан байдаг. Энэ 6 агуулгыг бол мэдээж эрүүл мэндийн хөтөлбөрийг босруулсан эрдэмтэд, за эрүүл мэндийн яам, боловсролын яам, за олон улсын байгууллага, за СМ-үүд, нэмүүд гээд маш олон байгууллага, боловсролын их сургууль гээд Монгол Улсын их сургууль гээд олон байгууллагаас төлөөлөл орж иж энэ хөтөлбөрийг босруулсан. Энэ хүмүүс бол босруулах дагуулыг зүгээр сайн дураараа сонгоогүй дандаа суурь судалгаанууд дээр үндэслэж Монгол улсад тулгамдсан асуудлууд дээр мөн тухайн одоо суралцагчдын тухайн агуулгыг хүлээж авахнаас сэтгэхгүй онцлог дээр нь тулгуурлаж л энэ агуулгуудыг ингэж хойрлж байгаа юм. Тэгэхээр яг одоо эрүүл мэндийн хичээл дээр туссан агуулгыг ингэж харж байхад бол та бүгдийн ярианд дурддагдаад байгаа бүх л мэдлэг мэдээлэл чадрууд бол туссан байна л да. Жишээлх юм бол хамгийн түрүү урьдчилан сэргийлэх, за анхинд бол дархлаагаа дэмжих, эрүүл хавгаа сайжруулах, за вакцины хамрагдах, за хоёрдугаарт нь бол онцлогоо хамрагдах буюу эрт онцлогод одоо яг хүн болгон иргэний үүргээ гүйцэтгэх, за гуравдугаарт нь бол бүрэн гүйцэд дэмжлүүлэх, за гуравдугаарт нь болохоор шинж тэмдгийг нь бол энэ эрүүл мэндийн хичээлийн хөтөлбөр дээр бол маш тодорхой бичигдсэн байна. Энийг бол хүүхдүүд маш сайн мэдж явах хэрэгтэй гэдэг байдлаар, за дөрөвдүгээрт нь бол бүрэн гүйцэд дэмжлүүлэх, тэгэхгүй бол одоо бас имэн тасалтай сүрээ үүсэх юм бол энэ нь бас эргээд их аюултай юмаа гэдэг байдал. Эргээд цаашдаа энэ сүрээ нь өөрөө нийгмийн өвчин учраас эцэг эхийн одоо оролцоо анхаарал халамж бол бас шаардлагатай энэ гэсэн та бүгдийн ерөнхийдөө яриад байгаа бол бүгдээрээ л хөтөлбөрт бол туссан байна. За. Тэгэхээр би яг энд ирсэн оюутнуудаас та бүхэн ер нь энэ нийгмийн халдварт өвчин ялангуяа энэ сүрээ өвчнөөс өөрсдөө хэрхэн урьдчилан сэргийлэх вэ гэдэг талын ер нь мэдлэг мэдээллийг ханаас авд. Тийм мэдээлэл ер нь авдггүй сонсч ирсэн үү?
мэдхүү өөрсдөө хамгаалж мэдхүү. За сайн байна. За. Утга нэнгэр оюутан байна. Сүрээгийн талаар яг одоо яг ярьж байгаа сэдв бол бага ангийн хүүхдүүд буюу багчууд хүүхдүүд дээр суурилсан байна. Эцэг эхчүүдэд болон яг оюутан залуус одоо бидний үеийн залууст бол энэ талын суурь мэдээлэл бол ерөнхийдөө бага, тун бага. Энэ талыг одоо сэргээлэх, за сүрийн одоо халдвар авсан байх тохиолдолд анхан шатны ямар арга хэмжээ авах вэ гэдэг талын мэдээлэл бас айгүй ер нь бол бага байдаг. Тэгэхээр бас залуучууд руу чиглэсэн мэдээлэл өгдөж байгаа нөгөө сегментээр нь гэдэг шиг өгж явах хэрэгтэй юм байна. Сонирхдаг одоо сувгуудаар ч гэдэг юм уу өөх нь бол зөв юм байна гэдэг дээр анхаарах хэрэгтэй юм байна. Залуучуудын хувьд яаж өгөх вэ, яах вэ гэдэг тал дээр. За. Гадар түвшин судлалын үндэсний төвийн сүрээгийн танилцуулгын албаны дарга инк мандах байна. За ерөнхийдөө болвол түрүүнээс бас санал хэлсэн хүмүүсийн бас тодорхой хэмжээнд бас нэмэлтээр идэв зүйл хэлье гэж бодож байна. Ер нь хүний нөөцийн хувьд бол одоо дутагдaltaй байгааг одоо бас эрүүл мэндийн яамтай халдвар түвшин судлалын үндэсний төвийн сургалтын алба хамтраад энэ одоо хүний нөөцийг одоо сүрээгийн төлөө ажиллаж байгаа эмч эмчнэрээ яаж бэлтгэх вэ гэдэг асуудал дээр глобал сангаас тэтгэлэгтэйгээр өнөөдөр 2 жилийн хугацаанд одоо урд нь бараг 3 жилийн одоо резидент гэж одоо мэргэжил олох курс төгсдөг байсныг өнөөдөр 9 сарын хугацаатайгаар одоо өнөөдрийн байдлаар энэ жил одоо 18 одоо эмч маань бэлтгэгдээд ирэх намар одоо бэлэн одоо 18 сүрээгийн эмч маань бэлтгэдэг нь. За ирэх жил мөн одоо 18 одоо эмчийг бэлтгэх нь. Инхээр нийлээд нэг 36-7 одоо эмч шинээр бэлтгэгднэ гэдэг бол өнөөдөр бос суучны хангалт нэмэгдэнэ гэсэн нэгдүгээр ойлголт авч болно. За хоёрт нь бол өнөөдөр сүрээгийн чиглэлээр одоо эмчилж байгаа эмч урвалж бодис онцлогоо эмчилгээ бүгд үн төлбөргүй. За энийг өнөөдөр бас ард иргэдээ бас хэлэх ёстой гэж ойлгож байна. За энд хэрэгжилж одоо эмчилгээнд хэрэгжилж байгаа эм одоо ууж байгаа одоо эм маань бол өнөөдөр энтэх улсын гаралтай олон улсын стандарт нийцсэн глобал сангийн одоо хөрөнгө оруулалтаар санхүүжилтээр хийгдэж байгаа юм одоо байнгын одоо чанарын үнэлгээ хийгддэг одоо ийм одоо чанартай эмийг одоо бид нар хэрэгжилж байгаа гэдгийг бас нэгдүгээр хэлье гэж бодож байна. За мөн одоо тоног төхөөрөмжүүд сүүлийн үед маш их нэмэгдэж байгаа. Энэ бол одоо зөөврийн эрдэнэгийн аппарат сая одоо инксээ дарга маань хэлсэн. Тэгэхээр өнөөдөр зөөврийн эрдэнэгийн аппаратыг бид нар ямар зорилготойгоор ингэ тоног төхөөрөмж хангалтыг албаа сангаар хийлгээд бид нартай ингэж хамтарч ажиллаж байна гэхлийн зэрэгт бид нар сүрээ өвчнийг одоо хамгийн гол зүйл бол илрүүлэх хэрэгтэй байгаа. Урдлын жилүүдэд бол тоног төхөөрөмжийн дутагдaltaйгаас энэ илрүүлгийн үйл ажиллагаа жаахан дутмаг явж ирсэн. Тэгэхээр одоо бид нар бүх одоо аймаг сумдууд, дүүргүүд одоо өнөөдөр сүрээгүй дүүрэг аймаг гэдэг ингээд хүмүүс маш сайн идэвхтэй аймагуудаас ажиллаж эхэлж байна. Тэгэхээр энэ дээр өнөөдөр мэдээллээр сүрээгийн одоо илрүүлэлт нэмэгдэнэ. Тэгэхээр энэ дээр бид нар одоо гинт өнөөдөр сүрээгийн одоо өвчлө айгүй одоо олон газар одоо гинт нэмэгдсэн юм асуудал биш ээ. Цаашдаа бид нар сүрээг өнөөдөр хамгийн гол нь илрүүлж байж энийг бид нар төгс эмчлэх ёстой. Та бүхэн дундаас олон эмчтэр ирсэн байгаа. Одоо бидний богинохоо хугацаа үлдсэн байна. Телевиз үзэгчид зориулаад нэг зөвлөгөө өгөөч. Хүүхдээ хажууд байгаа хүмүүсээ одоо өвдсөн эсхийг яаж одоо мэдэх вэ? Яаж сэргийлэх хийх юм бэ гэдэг дээр зөвлөгөө өгөөч та. Богинохоо авчихаа. За хамгийн гол одоо урьдчилан сэргийлтийн сүрээ өвчнөөс сэргийлэх хамгийн гол урьдчилан сэргийлт бол ер нь яг халдвартай айлдварын сүрээтэй өвчтнийг эрт илрүүлж эмчлэх нь бол хамгийн чухал байгаа. Өөрөөр хэлбэл бусдад одоо халдвар тараахаас нь өмнө тийм үү? Бусдыг сэргийлж бусдад одоо халдвар тараахаас нь сэргийлж өөрөөр хэлбэл эмчилгээний асуудал хамгийн чухал юм. Өөрөөр хэлбэл сүрээгийн эмчилгээ бол урьдчилан сэргийлт юм а гэж бол ойлгож болно. Тийм. За мөн одоо тэгэхээр би гэр бүлд байгаа хүмүүсээ одоо халдвар авсан эсхийг заавал очиж шинжилгээ өгөх ёстой. Өөрөөр хэлбэл одоо сүрээтэй байж болзошгүй одоо шинж тэмдэг. Өөрөөр 14 хоногоос дээш хугацаанд таниалгасан тий биеийн жин буурсан хөлөр гих мэд сүрээтэй байж болзошгүй тийм шинж тэмдэг илэрсэн үед хамгийн эхлээд л одоо анхан шатны байгууллага тийм үү сум өрхийн эрүүл мэндийн төвдөө хандах сүрээгийн диспансерт хандаж эмчийн одоо заавар зөвлөгөөг одоо авч холбогдох шинжилгээнд хамрагдаснаар хамгийн гол чухал нь бол эрт илрүүлж одоо сүрийг илрүүлэх нь эмчилгээний амжилт гарах юм аа. Хамгийн одоо чухал арга хэмжээ бол урьдчилан сэргийлэх. За товчхон та. Товчхон яж та. Зөвхөн Монгол улсад одоо сүрээ проблем болчиход байгаа юм биш. Дэлхийн нийтээр сүрээ дээр одоо маш их зовж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо жишээ нь сүрээгүй Аз улыг гэл те Солонгос, Хойд Солонгос, Япон, Орос, Хятад, Казахстан гэл нийлээл одоо хурал зөвлөгөө хийж байна. Энэ одоо 6 сар бас их гэж байна. Бүс нутгаараа бүр тэмцэж байна. Бүр бүс нутаг байтугай
ганц улс орон дийлэхгүй бүс нутаг дэлхийд тэр чигээр хөдөлж байна. Жишээ нь одоо Москвагийн том чуулган болсон шүү дээ. Тэн дээр ерөнхийлөгч Путин сүрийн асуудлыг хөндөд тавиад одоо анхаарал тавьж гартаа авч ажиллана гэсэн. Тэгэхээр гих маягаар одоо бүгд тэгэхээр дэлхийн нийт бол сүрээгийн эсрэг анхаарж байна. Ганцхан Монгол улс. Гэхдээ Монгол улсад одоо юу гэдэг орчны бохирдлогтой бид нар түрүү ярьсан. Ийм их одоо бохирдлогтой алхам тутамдаа одоо ийм асуудалтай байгаа нөхцөл эцэг их хүн нэг бүрийн одоо оролцоо их чухал юм байна. Тэгэхээр одоо юу гэдэг өрсөн сэргийлэх үзлэг онцлогоонд хамрагдаач. Тэгээд тэр ийм тангийн угаад одоо бүрэн эдгэрэх нь маш чухал юм байна гэж ойлголоо. Тэгээ хүрэлцээсэн та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийг үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай.